Хэсэг талын хоёр тамирч яг намайг дөөрөө надтай адилхан хийж гисэн. Тэгээд илүү өртөө ихтэй болж байгаа. Дайчин чанар нэмэгдэж байгаа. Сайн байна уу гэж шүгдүүлээ. 안녕하세요. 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 Thank you for picking me up. Welcome. Thank you. За ингээд солонгос төрлөө. Ичийн хорлоо маань тусч явлаа. Чи хорлоо орчуулагч юм. Чи хорлооч. Хаваар гулчлаа. За буудлах маркет орч байна. За дөнгөж буугат юм. Бүглийн күрт өсүүлчлээ. $500 юмстай. 507. цааш 가봐. 7 여기. 오케이. Хэмлэхэн байвал 자, доош нь талаас хэлхэн байвал тэр нөө WhatsApp дандаа тавих өнөөдрийн ирэх байхгүй. Тэгээд би орчуулаад ирэх юм өгөөд. 자, Тэр ойлгохгүй болоо тэн дээр асуулт асууж өгөөд. 자. Тэгээд юу Oh, nice Nice view. Thank you. Nice view. Snow. Yes. 안녕하세요. За дөнгөж буудалтаа орж ирлээ дөнгөж сая чек хийлээ. Маш сайхан хөгтөж явлаа. Тавлаа тэгээд Project Asia гэсэн бичиг ирсэн тавлаа. Айгу хөрхөн зогсож байна. Би болохоор амар дипломат тэгээд айгу нууцлаг энэ төр хөгтөж авах юм болоо гэсэн чинь тавл айгу хөрхөн зогсож. Ой сайн уу энэ төр гээд яг монголоор мэдчихлээ тэгээд чи орлоо манай орчуулагч бүсгүйтэй хөгтөж яваад замдаа бас нэлийн юм машин дотор хуучлалаа. Тэгээд сэтгэл гоё байна. Гоё сайхан явж ирлээ. За ямар ч гэсэн айгүй гоё харагдцтай, цонхтой юм хатар ирлээ шүү. Хоёроо сайн байцгаана уу? Ажаа бэлтгэл дайжгүй юу? Hi. Хандаа сайн уу? Яя. Эхний кард ямар байсан? Яя. Ёё. Солонгосоор яриад байгаа хүмүүс чи ёё гэсэн. Гар ёё. Суу ёё. Зүрх яя. Ёё чи хөрхөн угчаа идэт байгаа юм энэ чи. Хамгийн бэбэн гэдэг. Би хамгийн том битүү чи яга угч хөдсөн юм биш үү? Нэрэнти доктор бичиг байна. Tag machine. За, бэдгоор ингээл үгүй да. Аль зэнийг авъя. За нааш. За бид өнөөдөр яг заа ирээгүй ч гэсэн өнөөдрөөс гоё кардио орлоо. Йоо. 5 төрөлтэй кардио орлоо. Тэгээд ямар ч сайн амжилттай явуулаа багийнхаа хэр хэмжээг ойролцоогоор төлөө бас цаа болох болчихлаа. Сэтгэл гоё байна тий. Гоё өндөр байна. Маргааш цагийн зөвлөлтөө нөгөө төр шууд ажилдаа орно. Монголын дэст бэлнэ үү? Бэлээ. За өнөөдөр хуралтай одоо техникийн хуралтай бүх улсын баг тамирчдад ерөнхийдөө тэмцээний үүрэг даалгавар дүрм журмыг танилцуулах юм шиг байна. Тэгээд баг болгоны танилцуулах гэсэн байсан. Дээрээс нь маргааш тэмцээний өдөр, маргааш таван буюу тэмцээний өдөр бид тэр тэмцээн эхэлнэ. Нийт оролцож байгаа оролцогчийн дундх тэмцээн. Тэгээ маш их тогтолж байна. Сэтгэл санааны хувьд тогтолж байна. Би хувьд болохоор баг зэрэг ханиа төрсэн марктай. Гэтэ аргагүй л дээ бас нэг сар гарan Германы түүрд яваад баг зэрэг ялдарч чиглэр гэсэн бахалтай дархлаа унсан баг. Тэгээд дээрээс нь солонгост миний сансныг бодох юм бол нэлээд сэрүүн байна. Маш салхитай бөгөөд сэрүүн далайн жаврыг шууд мэдэрч байна. Хэдий бас дотор нь $1 1-ээс өмнө өмссөн ч гэсэн шууд нэвц салхилж жиндүүлж байна. Тэгээд баазрыг хэнэсэн цай бусдаар бол гайгүй маргааш ямар ч байсан Монголын баг тамирчид ямар хөө хүчрхэг ямар хөө мундаг
Талынбаатар Чингис хааны үр садвэ гэдгийг харуулах боловч бас найдаад байгаа. Одоо багмаач гэсэн тийм сул улбаг биш. Миний яг зөвөр нүдэнд харж байгаа нь бол хамгийн физикийн хувьд бол биш байж магадгүй. Гэхдээ бол монголчуудын хамгийн хүчрхэг тал юу вэ гэхээр мэдээж оюун ухаан байдаг. Оюун ухаан ямар нэгэн зүйлд одоо шантардгүй даван тулах чадвар өндөртэй. Тийм байдаг. Тэгэхээр би бол бидний даваа тал бол бидний сэтгэл зүй болох нь гэж би бодож байгаа. Тэгээд маш залуу бүрэлдэхүүн шинэ одоо үеийн залуучуудаар бүрдсэн тийм хүчрхэг баг байгаа. Тэгээд нийт багийнхандаа амжилт төсөй маш сайхан баг бүрдсэн. Одоо маш гоё дулаан уур амьсгалтай. Тэгээд нөгөө талаар нь цуг суугаа тоол идэх үнэхээр тэмцээнд орох гээд ирсэн юм уу эсвэл бол ирээд хайфан болох гээд ирсэн юм уу гэмээр одоо хоорондоо зөрөв тийм тий инээдтэй яриад хөгжилдүүл тэгэл ийм гоё залуу уур амьсгалаар бүрдсэн учраас доторх уур амьсгал маань өөрөө маш гоё байгаа. Залуучуудын амжилт хүсье. Би та бүхэндээ итгэж байгаа шүү. Би ч гэсэн өөрийнх нь чадах бүхний та бүхэндээ зориулж хамаг хүчээ зарцуулна гэдгийг амлаж байна. Тэгээд тэмцээний талбар дээр хэдүүлээ. Хэн бол хаанаас ирсэн хэдүүлээ. Зүлх болно. Урагшаа монголчуудаа. За манайхан бэлдээд бэлнэ үү? Билээ. Яа. Монголчууд мориндоо. Оо мориндоо шүү дээ тий. Аха. Юу л мориндоо гэх юм уу? Дайчид мориндоо. Мориндоо. Яа, ста халаагаад хэлсэн. Халаагаад хэлсэн. Алаас. За та нэг хэлсэн. Та нэг өөрөөгөө. Мориндоо. Хаваа иччих шүү дээ. За, уцалгаар бид тэр бүх юма бэлдээд эхний орох одоо хэсгийнхаа зураг авалтыг авалтанд орох гэж байна. Бүх юм ерөөхдөө биелэн мейкап хийцэн орох гэж байна. Микэ зүвчлээ. 온다. 몽골이다. Монголия. Ой, захаа явах юм шүү. Тайлаад. 니네 딱 약. За явсаа. За өглөөний мэндэ. За өнөөдөр тэмцээний хасагдах шатны өдөр эхний хасагдах шатны тулаан тэмцээний аль биесны 2 дахь тэмцээний өдөр. Тэгээд өнөөдөр манай багийнхан буудлаасаа гарах чинь өглөөний сайгаа уучлаа. Буудлаасаа гарах чинь. За ямар ч гэсэн эхний нөгөө даалгавар маш амжилттай гайгүй сайн өгсөн. Хэдий өдөр бас нөгөө ялаагүй байгаа ч гэсэн ерөнхийдөө бусад багуудад ямар шухан хүч чадалтай ямар шухан одоо потенциалтай баг вэ гэдгийг харуулсан учраас ерөнхийдөө бол манай Монголын баг бол хэзээж тийм амархан уучраа биш гэдгийг одоо ерөнхийдөө батлаад өгцөө. Одоо тэгэхээр өнөөдөр 2 дахь тэмцээндээ гарах гэж байна. Доошо буух гэж байна. Тэгээд амжилт. Юу? Өглөөний мэнд. Одоо яв шүү дээ. Мэдээлэл аваад байна. За. За бид нар бичлэг хийх одоо студи руу явж байна. Тэр 2 дахь даалгавраа биелүүлнэ. Лайв явж байна. За дүү сайн амарсан уу? Сайхан айгу ирч хүчтэй. Ирч хүчтэй байна. За 2 дахь даалгавар бэлнэ үү? Би бол үргэлж бэлэн байгаа. За ер нь бол бэр амтагдсан байгаа.
Өчигдөр бол ер нь баг бүгдийн л шийдлээ. Ойлгоцсон. Тэгээ урж орстрын юм дээр Уржиг дээр. бүгдийн татан тавьсан тий. За эвэргэл ямар байна? За нилээн бас нэг тунгааж удах юм нилээх байлээ. Их бодлоо үгүй дараатай яваа гэж. Их бодлогт ялчих юм дээр нэг гай болж нэг хөлтөө зурлцсанаас хойш баг маань ялагдсан дээ. Амрах ялцсан дээр. Давхар ялчих юм дээр. Ахин дахин нэг олон юм үүсгэж нэг тэрнээс бол нэг жоохон цаг алдсан шүү дээ. Тэрнээс хойш тэгээд хоёр шиг бодсоо гэж. Яг гоо. Гэтэ би тэгж боддог шүү дээ. Ер нь нэг ялалтаар хэлхээс ялагдлаар хэлэх юм бол биш үү? Ташуур болж өгнө гэж би боддог байгаа байхгүй. Гэтэл анхаас нь юм дээр ялаа яваад гоё байхгүй. Тийм. Ялаад Тийм учраас арай их бодоод байна. тэр нь бол дөлгөө битээ нэг тал тайр нэг тал болоод бараг л хоорондоо үсгэцсэн. хоорондоо шоо зөрсөн. Үсгэж яг гэхдээ ер нь сайхан санал мал зөрсөн айлгүй яг тий 5 толгой байгаа ш. Зав 6 толгой. Одоо хоёр дахь даалгавар дээр эргэлцэх юм бол. Продюсерыг. За хөвтөө хор борон өргөчээр ерөөсө цас ороод хувьчаад эхэллээ өчтөрөөс биш тий. Гадаа ер нь нэлийн сэрүү өвтөр байна. Дотор бол гал гарахын дамжиггүй. За манай төвчэн болох одоо арена өдөр яг тэр гүүрэнд орчихлоо. Шууранаас иймэрхүү хар машинуудаар л ирээд байгаа бид чинь. Гадаа шуураадаас одоо бол ороод камераар бас бичиж болохгүй. Иймэрхүү хар машинаар даалгавартай болох гээд ерөнхийдөө бас хамгаалтын болт мэлтэй хийлээч байна. За энийг солоос авч хаана нарлаа энэ өндөр урт. Ясмида. Энд ирээд юм төрөл арилж шаал өрүүлж. Юу шал өөр гэж. Үгүй яг л ярьж мэрж байгаа чи яг л өөр бол царай бол яг юм даа бас. цэвэрхэн болцсон солонгос дээр. За тэгээ. Манай охтууд тэр. За аль би хувцас харуулдаг тий. Амаргүй зөгч байна. За дажгүй юу? Өнөөдөр. Одоо бол дистрикт орж болно шүү. Толоонд бэлэн үү? Тэнд орж бэлэн. За энэ дашрамд те цэгэр дэлгэцээр гарт юу дүүх. Хөвсгөлт байгаа гэж. Цэгэр дэлгэцийнхаа урд суугаа. гэж яваад. Тэгээ яах вэ? Минь тийшүүлээ. Манай монголчууд байгаа шүү. Ингээд байгаа шүү дээ. Ингэх л харагч байна уу? Жохо ингэ. Нэ. За бүгд нэг ерөнхийдөө бэлэн болцсон. Энэ хувцсны өмсгөл үнэхээр бас төрөл арилж байна. Хамгийн гой захиад байгаа нь миний дүүдэл захиад. Яна тийм үнэ. За энэ дэсмэслээ өврөнгаад байгаа. Имэдэ. Яг юм. За. Тэгээ халаалтууд ерөнхийдөө морин төвөргөн дээр бийлж бийлээстэй. За бийлээ. Хапаач штэ. За бийлдээ тэгээд. За. Ичгөө бийлээстэй. За 10 минутын дараа бид нар орлоо. Гасаа хатагастай. За 10 минутын дараа орлоо. Гасаа хатагаа. Тэжгүй. Яраа тийч. Тэжгүй. Тэжгүй тахаа. За. За, цаан хэд өмс чинь за төвдүний хамгаалалт, тохооны хамгаалалт хэрэгтэй. Монголчууд өргөж. Шүү. 몽골 2000kg Дайчид. Доороос авчихсан л да. Хоцсон багийн сэтгэл. Үнээр гоё янзтай.
Янстай юу? Янзын. Тэд үнэхээр алсан. Бодоо олгосон дараа нь Үзээ үзэрэй. олгосон. Та нар үзээрэй. Заавчгүй. Netflix ирэх аваарай. Төлгөө яасан? Алсан уу? Юуны Халаалтай гээл он. Түпэн халаат үсэ. Өө энэ дотор юу вэ штэ? Нөгөө нэг Далай ламын үйл шүү дээ. Тэр нэг болчихсон. Оо ээж шууд бичээд эхэлчихлээ ямар амар юм бэ. За энийг оруулах шүү. Наач гоё шүү. Ээж. Ээж. За. Зөндөө ойлсон. Нэг нүдэл хар. Нэг нүдэл харалч. Аа тийм ерөөсөө ингээл нэг тоолт явчих юм байна. Та нар идсэн үү? Идсэн. Ана халдчихгүй дөө. Хондоо тийж явсан гэлбэлөө нэр. Химэнд өгсөн юм дээ шүү. Ааг унтчихт дайрж орж ирээд бэлэн өөх гэж дайрав. Оо тэгсэн. Оо яана. Season 3 одоо хоёрын ялагч нар байна. За season 3 ялагч нар энд байж. Наашаар да 3 ялагчийг харъя. Энэ 3 ялагч байна. За уйлдчих. Season 3 ялагч нар энд байж. За сэтгэл санаа давгүй бид нар ч өнөөдөр алаад өгнө гэдэг бүгдээрээ сайхан сэрдсэн байж байгаа. Монголчууд тэгээд ер нь хэмарт одоо энэ чи ерөөсөө монголчуудын 900 шүү дээ. Тийм үстэй. Тэг бүх даалгавар бол бид нар даван туулах бүрэн болгож байгаа шилтэй халаад өгнө. За тэмцээндээ орох юм. Боолтой хийж байна. Өнөөдөр нэлээд удаан зүгт учраас энийгээ арьсаа хамгаалаад боолт хийлгэж байна. За ийм маркет хийх юм байна. Яруулаад уу. За хэлээ. За манай офн баяр маань нэшигээ ил шидэн бас мөрөө хамгаалсан бас наалт хэлж байна. Би тэрийн өнөөдөр багийн одоо амжилтыг шийдвэрлэх талаар гаргаж байна. Дараагийн шат руу. Дөрөвдүгээр шат руу. Орох одоо шийдвэрлэх. Энэ тэгэл бүх тэмцээнд бол ерөөсөө бие хүчнийх мөртлөө хамгийн эцэст нь төсвөр шаардлагатай. Хасалсан тий. Төсвөр шаардлагатай. Тийм юмнууд бол. За хаа. Баярлаа. Амжилт. Хадий чи нэг л өөр өгч чи. Биш нөө юу атгаснаас хойш надад бүр нэг өөр. Тэр намайг тарцсан шүү. Агрессив болчихсон тий. Амир чи дагээс. Тий харьцаа тэр чи юусэн аюу тийм байна. Үг юу чамаа зөндөө дуудаас. Энэ он ийг явж байгаа. Чид он ийг явж байгаа шүү. Саны дандаа тарч байгаа. Чи Ямаарэ масаж Дөлгөө ах бити бичээрэй хот. яамаарэ таа. харнаас ч ийм болчихсон. Гэрс байна ингээд. Дөлгөө ах хот. Ой тэр хоёр хараа. Сатлаа юу? Хараа. Ой. За Туркийг үтсэн шүү. Туркийг үтсэн шүү манай төвчээртэй. Хас сэтгэлийн хүчээр л авна штэ. Болчихсон шүү. За одоосаа толтон. Тэстэ төвчээ. Ахаад тийсэн шүү. Өвгөнөх миний араас байг бат чангааж. За яа. Зүгээр байхгүй юм. Доошоо миний хүлээг харуулах хэрэгтэй. Ингэж зогссон байгаа. Ингэж Аргагүй өндөр урт улсууд юм аа. Дараагийнх нь хин яах вэ? би бүр авчих. Аргагүй өндөр юм аа. Таа шууд аргагүй өндөр улсууд. Түүнгээ зогсож штэ. Микрофоны яард. Миний араас Хувцас хэрэлж. чангааж. Намайг сайн явуулахгүй байна. Дарамтч. Энийг сайн явуулах. Монголчууд ийм байхгүй. Жоог ингэ амьслууд хэрэг дээш явж байгаа. Тэр өдрөөс хойш одоо адиад харьцаад айгүй хэцүү Гэ болсон. монголчууд ийм бохгүй нэгнийгээ хэрүүлээгээд юу сайн байсан ч юу гэж хэлж хийж Зөндөө хэлсэн байхгүй. Тэгсэн одоо сүүл тэр үгийн бааш тавгаарцсан. Үнгүүтэй шатсан. Тэр одоо бүр байна ийм болчиход байгаа одоо наас ингээд байнга юм шиг загвар үзүүлээд ирсэн.
Агч яг иймэрхүү барихад яана гэдэг ингээд гэдэг одоо ерөөсөө ийм. Аагаа тэнцээд илтээд гараа зангидаас тэ. Амар өөр. Өөртөө мангар ихтэлтэй болж штэ манай. Таг донтой гэж одоо за яа. За нэг зүгцгээгээл Барьсмууд цаашид болж чинь 2 болж чинь 2:30-аас гарна. 3 дугаар шатыг тий шийдвэрлэх уралдаанд орно доо. тий адиш бүр дийтгээ. За амжилт хүү. Хоёр дахь тоглолт тодорхой хэмжээнд бодиттой байсан учраас суулт юмда хүрээгүй, амжилтанд хүрээгүй. Гурав дахь тоглолт бол би заавал ялах хэрэгтэй маань гэж өөртөө хатад хангархлаад 100% их хэрэгтэй гэж бодож орсон. Ready. Хоёрт орлоо. Ямар ч түүхийг нуцлаа. Тэгээ сүүлийн нүдэн дээр жоохон техник авчлаа. Стар бол манай бол гараад ирлээ. Рэм. Оноо бол өндөр авсан. Тий. Одоо бид тэр хоол идэх чинь. Таны хоол аваад шүү. Хэд болж байгаа юм бэ? Эли хоолоо харуулъя. 8:30 цаг 30 минут болж байна. За. Өдөртөө ийм хоол иддэг. Өдөртөө нэг ийм хоол цааш уу. Нэг будаан будаатай. Энэ хараа. Тэгээс тэндээ бас нэг өшөл харуулах байхгүй. Хэд байхгүй. Иймэрхүү юм байна. За баярлалаа. Сахиоллоо. Иймэрхүү байна. Өнөөдөр бид тэр даалгавраа маш сайхан биелүүллээ. Баг болгоны тамирчид өөр өөрсдийнх нь хамгийн чадах одоо чинийгээр багийнхан төлөө өрсөлдөж манай баг маань 9 оноо авч нэгээр гарч ирсэн. За Японы баг 2-оор, за Туркийн багийг мэдээж манай B группийн Монгол улс Японы баг хасах оноо төрсөн. Хамгийн бага оноо мэдээж хасагдсан. Тэгээд бүгдээ нөгөө биеийн баримлаа өнөдр хагалсан. За тэгээд манай түрк тамирчид маш эмоционал байсан. Аргагүй яг би ч гэсэн өөрийгөө өөр нормд тавиад үзэхэд үнээр аимшигтай санагдсан. Яг өөрийнхөө биеийн хэлбэрийг өөрөө үүсгэж гэсэн үг шүү дээ. Нөгөө талаар бол тэгээд алхаар цохож нөгөө даагалж яасан. Тэгээд 3 тамирчин бол ерөнхийдөө нүдэндээ нулимстай маш хүнд тэмцээнийг дуусгасан. Тэгтээ мэдээж тэмцээн л учраас нэг нь ялах үүрэгтэй. Мэдээж бүгд тасагдсан маш олон улсынхан бүгд тасагдахны хувьд зөвхөн 7 улсын тамирчин хасагдаж ганцхан улс мэдээж ялагчаар тодорно. Тэгэхээр энэ төлөв бол маш хэцүү байсан. Маш хүчин чармаалт. Тамирчин бүрээс, улс бүрээс гарна. Ингээд Монгол, Солонгос, Япон, Австрали гэсэн 4 баг үлдчихэв. За тэгээд бид хэд маань цааш дараачихсан 3 тэмцээн хүлээж байгаа. Тэгээд 3 тэмцээндээ ямар ч орондоо маргааш бол одоо 3 дугаар тэмцээний маань ярилцлага байгаа. Тэгээд ярилцлагандаа орно. Нөгөөдөр амраад нөгөөдрийн цаад дотор буюу 5 дахьд бид нар 3-4 дахь тэмцээндээ орно. Бас маш шийдвэрлэх буюу одоо хагас шатны финалийн тоглолт эхэлж байгаа гэсэн үг. За нэг юм байна. Сэтгэл сайхан байна. Бид нар яллаа, бид нар чадлаа, илүү гэдгээ баталлаа. Тэгээд багийнхандаа баярлалаа гэж хэлмээр. Бүгд нь хайртай шүү.